Йоо, маргааш аялалд явна. Тэгээд хувцас бэлдэх гэсэн чинь бэлдэж чаддаггүй. Юу өмсөх үү, яах вэ? Гадаа бороо ороод. Биш ээ, цас ороод. 3 сарын Токиогийн цас. Oh yeah. Маргааш тэгтээ Окинавагийн далай. Oh yeah. Сүүлд ойрхон нисэхдээ би нэг джинсэн өмд ийм жоохон бариу юм өмссөн чинь бүр аймаар тухгүй, богинохон нислэг байсан ч гэсэн үнэхээр тухгүй нисэн. Тэгэхээр энэ удаад ер нь бэлтгэлээ хувцастай онгоцонд явъя гэж бодож байна. Хувцас бэлт. Усны хувцасаас авч явна. Тэгээд очоод юу өмсөх вэ гээд юмаа ухсан чинь өмсөх юм олддоггүй. Хоёр чемодан хувцсан дотор өмсөх юм олдохгүй байна. Би ачаагаа бэлдсэн. Хямд плед авсан. Тэгээ гар цүнх, гар тээштэй нийлээд 7 хил болохоор энэ өргөвч. Тэгээд даавуун цүнхээ өргөвчөндөө хийчихнэ. За. Цайныхаа сая гадаа цас орж ирсэн. Цайныхаа халуун савыг тэгээд хэдэн солих хувцастай. Тэгээд өмсөж явах хувцас өөрөө би одоо өмсөөд бэлдсэн байна. Надад ерөөсө хар цагаанаас өөр өнгөтэй футболк байдаггүй юм байна. Өнөөдөр мэдэж авлаа. Гоё өнгөцсөн юм өмсөе гэсэн чинь ерөөсө өнгөлөн байдаггүй юм байна. Энд усны хувцас хийгээд дотор хувцас хийсэн. Энд өмсөх сандал хийчихсэн байгаа. Тэгээ ингээ гоо сайхны тос чигшүүлэгч, нэг подволк, унтлахын хувцас, нэг өмд сольж өмсөх. Тэгээ ингээ солиод нэг юбка би зөв шинэ авсан өмсөгдөх болоо юу ч гэсэн аваа явчих. Тэгээд энэ юу наа? Миний нүдний маск байна. Цэнэглэлээд халааж хэрэглэдэг. Энийг авч явбал сайн нүд амарч гоё амрах байхаа. Ээ түрүүч. За, өмсөн хувцас харуулъя. Би ерөөсөө өмд аваагүй байгаа юм биш үү? Нэг юм эртүү авсан. За ингээл болох шүү дээ. Тэгэл нүүрний юм аваад миний хувьд. За болсон одоо эндээс өөр юу бэлдэх вэ те? Бүр ядарчлаа. Окей, би шууд хувцаа ачаагаа бүгдийг баглаад дуусчихлаа. Бассейнд явах цаг болчлоо. Тэгээд орж ирээд харьж ирээд өргөлжлүүлээд ачаагаа хийхээс аялалд явах бэлтгэл чинь бас хэцүү юм биш үү? Окей, жамээ. Бороо, цас салхи нэвтрэхгүй нимгэн күртэг. Гадаа аймар хүйтэн байгаа болохоор нимгэн ч гэсэн энэ айгуу дулаахан. Тэгээд эвхэд ингээд хийсэн ч авсаархан гүйрдэг. Цагаар харсан Окинавад бас бороотой гэсэн. Тэгээд сая үзүүлсэн ачаануудаа бүгдийг багтаагаад хийсэн. Энийг 5 орчим хил ах. За. Тэгээд дулаахан нэг цамц ханцуйтай. Дотроос ханцуйтай сорочкон даавуун цагаан цамц авсан. Очоод онгоцондоо шууд ингээл орчихно. Тэгээ халууцаад байвал гаднаа цамцаа өмдөө тайлчихна, дотроо эртүүзтэй.. Орой хоол хийгээгүй. Тэгээ бассейндээ явж ирээл харьж ирээл шууд унтчихсан, ачаагаа цүнхлээл унтчихсан чинь одоо бүр өлсөөд яг ар хангаа өвөр хангаа нийллээ нийллээ. Бүр халууцаад байвал энийгээ тайлаад бодоолох хүмүүс чинь эрт үдтэйгээ бодоологтойгоо пүүз. Тэгээд л болоо. Нөөжтэй бол аль ирч байх хэвчээ. Бараг гараа явж байгаа ах уу. Би яах вэ, нөгөө ийцэн мөн байна, дандаа цагаа тулгадаг. Тулгаал сандраал. Сонин шүү, яагаад тэгцээ. Тэ. Дөрвөн шөнө. Тэгээд унтлахны хувцас маань айгуу гоё палааж сарпаанч өгөхгүй юу. Тэгээ хэрвээ нар гарах юм бол тэрийг гоё палааж болгоол өмсчихнө. Оо, маск унжил мартсан шүү. Ирэхгүй, ирэхгүй. Маск. Яг. За, тэгээд Окинавагийн далайн эрэг дээр уулзацгаая. Залсаа бай. Ой. За, би терминал 1 дээр ирсэн. Тэгээ манай Жито метроноос хоцроод тэгээд жоохон хоцорч ирэхээр болчлоо. За, 28-аас бөмс одоо 15 болж байна. 8:15. Нүрээ будах уу? Юу их үү? Хүлээж авах дураа. Йоо, Житэ санглаг хүлээгээ суугаад байна гэсэн чинь шал буруу газар нь хүлээгээд байсан шүү дээ. Тэгээ цаа чи үжээ бууц хаана байна гэж. Чи би шал өөр газар. За, уулзаа. Please stay. Яасан хөөрхөн жижигхэн цүнх чи. Цүнх чи ямар жижигхэн. Энэ ингээд миний арай том байна уу? За, сэтгэл ямар байна? Сэтгэл сайхан байна. JR ticket office to request a reserved seat ticket. За, одоо self check in хийлээ. ご予定の車係までお待ちしてください。皆様のご理解とご協力をお願いいたします。 Where are you heading? 行きましょう。 Аа, 596. Ерөөсөө анзаарахгүй тус тусдаа гаргаад шал өөр газар суудаг нас. Ямар ангар юм бэ? Ямар тэнэг юм. За, солиулаад хамт суухаар болсон шүү. Йоо. Өмнөх өдөр юм уу 3 цагийн өмнө нөгөө нетээс суудлаа сонгох байсан юм байна шүү дээ. Тэгэхгүй бол random байсан юм. За, явъя. Hey. Security check дууссан чинь намайг эндээсээ ууж үзүүл гээд уусан шүү дээ. Архи найруулад аваад ирсэн байж магадгүй. Энэ хоёрыг онгоцонд эдэн энийг одоо эдэн дээр өглөөний цай уугаагүй ба. Гоё амттай юм. Жоохон амттай. Аялал юм чи амттай мэдээ л та. Яг идчихмээр юм. Кит Кат л харагдаад байна даа. Ганцыг авчия. За. Гурав аа. Хэрүүл болох үү дээ. За. Яг л тэнцээ байгаа шүү. Тавтай морил авокадо байгаа юу? Байхгүй. За, бичлээ. お客様お待たせしました。Өө яа. Сандрахгүй шүү, Сарка. За, ингээ нийтдээ 1800 yen болж байна. За. За, яаж төлөх вэ? Би ID-гаар төлнө. За. Биш, код кэсай. А за, мөн байна, ID-гээ сонгочих. За. Гожин тэр одоо онгоцондоо орж байна. 最後、こちらのお客様へご案内いたします。または進行出口からご搭乗ください。席見ますね。 はい。Автобусанд суугаад яв гэнэ. За, явж байна. Яа. Хүмүүс бүр бэлэнтэй таарч марчтайгаа явж. Гэхдээ би бүр ноосоо өмссөн. Бүр энэ дотроо юм тэрхгүй одоо. Байгаа сайн тайсан. Тэгсэн чинь энэ айлын хүмүүсийг хар. Энд ингээд найз охидуудаараа найзуудаараа айгуу тийм залуу хүмүүс яг бид хоёрын үеийнхэн байна. Тийм. こういう機内持ち込みみたいな時にめっちゃ使う。ので、搭乗券に記載された座席へご着席ください。また、Йоо, толгой эргээд. Пич нөгөө манай Монголын автобусны жолооч нар шиг л хөрж. За, надад асуулт, би ингэж чад ярьчаа. Окинава хэд дэх аялал вэ? Дөрөв дэх нь юм байна одоо. За, ингээд дөрөв дэх хүн чинь би боллоо. Тэгээд 2 өдөр бороотой, тэгээд ирэхийн өмнөх 2 өдөр жоохон үйлдэрхэг гэсэн байгаа. Тэгэхдээ Окинавагийн цаг агаарын аягүй их байнга өөрчлөгдөж байдаг болохоор нартайж байж магадгүй гэсэн. Yeah. Одоо энэ үүлнүүдийг үлээч. Идэх үү? Юм идэх үү, өлсөөд. Өлсөөд. Энэ нөгөө нэг дадлагч яваад байгаа юм шүү. Тийм л юм байна л даа. Йоо, огцом огцом. Ядаж л өлссөн байж байгаа чинь ямар юм бэ? За, I guess you might, yeah. 皆様方の人身事故なご協力感謝いたします。ありがとうございます。現在、飛行高度36,000フィート、メートルに換算いたしますと約1万1000メートル上空。紬のその角は何？私が鬼だから。お疲れ様です。 За, ирсэн шүү. Ганцхан Монгол ингээ босож зогсдоггүй, хорвоо дэлхий бүгдээрээ босож зогсдог байгаа шүү. За, Окинавад ирлээ. Ёо. Окинавагийн цэцэг шиг л явж гин. Ой. Бян бян. Бян бян бян. За, бид бүр шалгангаар гараад буугаад ирлээ. Шалгангаар. Аймар халуун цамцаа бараг тайлмаар байна тий. Гадаа айгуу гоё салхитай юм тий. Аймар гоё халууцаад цамцаа тайлцсан. Тэгсэн чинь дотор бөхчмөөд. Менсоре гэж мэдэх үү? Мэдэхгүй. Тавтай морилоо гэж байгаа. Хаана? Окинавагаар. Окинава хэлгээр менсоре. Менсоре. Солонгос юм шиг сонсогдсон шүү дээ, тийм үү? Тэр ачаараа баг багаар хураагаад хувцаа нэг нэгээр нэмэглээ л байж. Одоо энийгээ тайлаад цэвэрлж өвчтэйгээ. Цас бороо Чиндэхгүй. Байлги зүхэ. Оо. お願いします。 来い。プレイタイムスタッフ。スタッフじゃないよ、メルチェンダイ Аа. Аа. Pineapple apple pen. За. Аха. Наад чи уумаар байна. Нийл байж тээ. Манай автобус ирж байна. Аа, ашгүй хүнгүй. はい、二人です。 Yeah. Бид хоёр VIP үйлчилгээтэй автобусанд хүн байхгүй л харагдаж байна. Амьсаа салцгаа. Фүү. Вау. Шалдан. Тэгээ шалдан модноод тах чинь тий. Юу, шалдангийн гайхаад тах чинь. Шалдан модтой газраас шүү дээ. Аймар шалдан гэсэн чинь энэ талд аюу гоё ногоон модоод харагдаад байгаа юм шүү дээ бичлэгт. Ийшээ шалдан байсан. Дахиад халз бичлэгэлцэх юм уу? Йоо, чи над бичлэг гэдэг үгээ гоё хэлэлтэй. За, хэлтэй халз. Халз бичлэг хийлцүү. Хэлцээ. Энэ нэрэнтэй юу гэсэн үг юм? Бид хоёр 2 цаг автобустайгаа явсараа байгаад буудлынхаа гадаа ирлээ. Буудал маань тэр ягаан буудал. Тэгээ одоо буудал руугаа залгаад дахиад автобус дуудаад дээшээгээ хүргүүлэх юм байна. Тэрнээс өмнө бид хоёр айгу өлсөөд байгаа болохоор одоо Лоусон орж өө яана уучлаарай. Нэг идэх юм авнаа. За. Дахиад VIP үйлчилгээ. Бид хоёрыг л тосгож ирсэн. Аа, ирсэн шүү. Бид хоёрын буудал ягаан гэсэн чинь цагаан байсан байна. Дахиад андуурчихлаа. To be continued.